Log Investment 2025. За уг нь би энэ төслийг танилцуулах ёсгүй байсан маа тэгээд. Манайхан UB Group-ийнээс багийн царал та өнөөдрийн арга хэмжээнд их бага яриа шээ гэсэн тэгээд азар манай бизнес хөгжлийн захирал Дамбие маань хоолоо өдөд яахаар энэ төслийг би танилцуулах болчлоо. Тэгээд яагаад энэ төслийг би танилцуулъя гэсэн бэ гэхээр энэ манай develop хийж байгаа төслүүдээс миний хамгийн хайртай тийм маш гоё төсөл байгаа. Одоо бид бүхний одоо сэтгэл зүрх шингэсэн энэ төслөө бас танилцуулъя. За Яармгийн гэр хороол нийтээ 300 газарт Яармгийн гэр хороол байдаг. Тэр 11,000 нэгж талбар буюу 11,000 кадастр байна гэсэн. За 11,000 кадастр дээр баг 20,000 яндан байдаг. А хэрвээ бид энэ Яармгийн гэр хороолын 300 дахин төлтийн асуудлыг шийдэж чадах юм бол ирээдүйд Яармгийн утаа болвол шийдэгдэнэ гэсэн үг. Тэгээ бид бүхэн энэ төслийг барилга хот байгуулалтын яам нийслэлтэй хамтраад хэрэгжүүлж байгаа. Хөрөнгө оруулагч нь UB Group. Тухайн төслийг болохоор барилга хот байгуулалтын яамны захиалгатаар ингээ хийж байгаа. За нийтдээ энэ дээр нийтээ 16 газрыг чөлөөлөөд 150 айлын нэгж талбарыг чөлөөлсөн. Одоо газар чөлөөлтийн ажил бол нийтдээ нэг 80%-тай, 80-аас 90%-тай ингээ явж байгаа. За энэ төслийг яагаад сонгосон бэ гэхээр Улаанбаатар хотод ялангуяа одоо Яарамгүл бол наадамчдын замаар 2 хуваагддаг. Замын уртал нь одоо хоосон газар буюу эрүүл тэгш газар. Одоо өнөөдрийн байдлаар зах зээлийн анш нэг 2 тэрбумтай ч юм уу те 1-2 тэрбумын үнэлгээтэй байгаа уулан талтай газар нь. Гэтэл замын хойдол нь буюу ууг нь байгалийн тогтцоос хамгийн үнцэнтэй газар нь гэр хороол байдаг. Тэгэл яагаад энэ гэр хороол дээрээс хөгжихгүй байгаа юм бэ гэд. Энд бол бид бүхний бодлогын маш том алдаа байгаад байна. Тэр нь юу вэ гэхээр шин 6% хүүтэй их үүсгч моргчин зээл нь гэр хороол алсад шинээр барьж байгаа төсөл газар гэдэг ч юм ялгаа байхгүй нэг шалгуур байдаг учраас девелопер компаниуд хямдхан нэг газрыг 2-3 тэрбумаар худалдаж аваад төсөл хэрэгжүүлдэг. Гэтэл гэр хороолын дахин төлтийн газар маань нэг газрын өртөг бараг 6 тэрбум төгрөг болдог. Нэг га дээр 20 айл байгаа. Айл болгонд бид нар 2-3 орон сууц өгж байгаа гэж тооцохоор зах зээлийн ашин 6 тэрбум. Тэгээ маш их хугацаа зарцуулна, процесс өвд их төвөгтэй байдаг учраас томоохон хөрөнгө оруулагчид гэр хороолын дахин төлтийг хийдгүү газар худалдаж авч чадахгүй жижигхэн девелопер компаниуд очиж хөрөнгө оруулалт хийгээд яг үүндээ өнөөдрийн Улаанбаатар хотын гэр хороолыг бардак болгоод байгаа. Тэгэхээр энэний эсрэг бид нэр UB Group-ийн хувьд өчнөө олон бидэнд яг хөрөнгө оруулалт хийсэн хоосон газрууд байгаа ч гэсэн энэ гэр хороол төр жишг хороол төлөвлөж үзүүлье гэд манай компани ингээд амбицлаад явж байгаа маа. Тэгэхээр тухайн байршилд бол нийтдээ 400 гаруйхан айлыг 15 гаад хэрэгжүүлж байгаа. 15 гагийн маань яг барилгач талбай маань 5 га дээр 10-аас 11 га буюу энэ хойдлын хэсэг нь 10 га дээр цэцэрлэг түрээд хувийн хөрөнгө оруулалт төр нийслэл хоттой хамтраад хэрэгжүүлэхээр ингээд явж байгаа. Тэгэхээр энэ төсөл маань нэг ёсондоо Яарамгийн хамгийн үнцэнтэй төсөл болно гэсэн үг. Хороолын төсөл. Бид бүхний төлөвлөж байгаагаар. Өнөөдөр ягаад бид нар гэр хороолол хямдхан төсөл барьж болохгүй гэж минь боддtiin. Илүү бизнес зэрэглийн commercial center-үүд ч юм уу, эсвэл бизнес зэрэглийн орон сууц барих хэрэгтэй. Яагаад вэ гэхээр жишээ нь одоо манай энэ гэр хороолын дахин төлтөр нийт 15 га дээр хажуудлын төстөйгөө нийлээд 1000 айлын орон сууцны төсөл хэрэгжиж байгаа. Тэгтэл хуучин газрын эзэдүүд маань нэг 150 айлыг чөлөөсөн гэсэн үг. За магадгүй дунджаар тухайн гэр хорооллын яг бууран дээр байсан айлын хамгийн багадаа 60-аас 70% тухайн одоо төсөлд орох сонирхолтой байдаг. Тэгвэл яах нь вэ? Тухайн гэр хорооллын буцаад орж байгаа айл өрх маань тухайн төслийн 10% эзэлж байна. 90% нь болохоор бид нар бизнес зэрэглийн буюу магадгүй одоо манай төсөнд төлөвлөж байгаагаар 7-аас 12 сая төгрөгийн метр квадратын үнэлгээтэй бизнес зэрэглийн болон тансаг зэрэглийн төсөл болно. Тэгвэл энэ маань өөрөө тухайн гэр хороолд магадгүй дундаж өртөгтэй ч юм уу одоо орлого багтаа айл өрх байдаг байсан бол бид нар энэ нийгмийн болон одоо ахуй орлоготой болон дунд бага орлоготой иргэдэг хамтдаа нийгэмшүүлж байгаа ийм асуудал. Тэгэхээр энэ маань нөгөө талдаа нийгмийн асар их ач холбогдолтой буюу одоо магадгүй боломжийн айлын хүүхэд одоо айл одоо тэнд амьдрал 80% нь байлаа гэж бодоход за сарын дундаж орлого нь 10-аас 20 сая. Тэгвэл магадгүй сарын дундаж орлого нь 2-оос 3 сая орлоготой айл өрхийн хүүхдүүдтэй хамтдаа тоглож найз нөхөд болж хамт өсөх ёстой. Тэгснээс биш бид нар ингээд замаар нь хуваачаад гэр хороолт нь бага орлоготой иргэд нөгөө урд тал нь эрүүл тэгшин хямд өрштэй газар нь боломжийн орлоготой хүмүүс байгаад идэг бол энэ бол концепцийн хувьд маш том алдаа гэсэн үг. Европод бол одоо энэ бага орлоготой болон ахуй орлоготой иргэдийн ийм холбог миксд байдлаар тухайн хорооллыг төлөвснөөрөө
одоо бид бүхэн бол ирээдүйд бас ингээд ирээдүй хойч өдөө оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт болж явдаг. Тэгэхээр энэ яг концепцийг тусгасан төсөл маань манай Central Park гэдэг төсөл байгаа. За манай Central Park дээр маш олон одоо туршлагатай компаниуд ажилласан. Одоо манай Аясгалын уянгаа захирал сууж байна. Энэ төсөл дээр маш олон концепц бид нар хийж одоо тестэлж ингээд туршилт хийж үзсэн байгаа. Тэгээд тухайн төсөл дээр нийтдээ 10 гаруй блок, нам давхрын буюу 7 давхартай нягтрагчлан тэгээд нийт газрынхаа нэг 20 гаруй хувийг барилгажуулж байгаа ийм төсөл болж байгаа. Тэгээ манай хувьд бол яг барилгажих талбай нь 3 га дээр 12 блок, 7 давхар, 480 айлын орон сууц гэсэн. Тэгээ яг хойдол нь бид нар юу гэдэг яармагт байхгүй, үндсний цэцэрлэгт хүрээлэн шиг, гэхдээ илүү ландшафтсан суурилсан буюу одоо энэ Рио Гарден шиг ийм төлөвлөлтөй цэцэрлэг түрээлэн хийхээр төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ цэцэрлэг түрээлэн байна зөвхөн энэ хороолт гэхээсээ илүү яармгийн одоо бусад хороол болон орчин суучид бас үйлчлүүлэх боломжтой. Тэгээд цаашдаа энэ цэцэрлэг түрээлэн эхний ээлжинд 10 га төслөө цаашдаа 60 70 га хүртэл ингээд нэмж төлөвлөлт хийж хөрөнгө оруулалт хийхээр явж байгаа. Тэгэхээр энэ маань бол цэвэр хувийн хөрөнгө оруулалтын, хувийн ишлүүдийн хөрөнгө оруулалтаар босох ийм Central Park буюу одоо Нью-Йоркийн Central Park-аас инспирэшн аваад ер нь одоо тэнд яагаад ийм том хэмжээний хувийн хөрөнгө оруулалтаа паркийг хийж болдгүй юм бэ? Энэ паркийг хийжээж яармаг болон тухайн гэр хороолтод илүү үнцэнтэй болох юм байна. Магадгүй бид бүхний төлөвлөж байгаа энэ цэцэрлэгт хүрээлэн маань хийгдснээрээ замын урдлаасаа илүү замын хойдлын гэр хороолтын төсөл илүү үнцэнтэй болно гэсэн үг. Тэгснээрээ тухайн айл газар чөлөөлтөнд орж байгаа айлын өнөөдрийн зах зээлийн аншаар одоо нэг 2 өрөө байр авлаа гэхэд 150 сая төгрөг. Гэтэл манай гэр хорооллын дахин төлөлтөнд оршсон айлуудын мөн адилхан 2-оос 3 өрөө байр авч байгаа. Гэхдээ зах зээлийн анш нь 400-аас 500 сая төгрөг. Тэгэхээр энэ маань үн цэний хувьд шал өөр. Тухайн айл маань өөрөө сонголтоо хийгээд өөр газар дахиад 2-оос 2 шиг 3 өрөө байр авч болно. Айлсууд эндээ амьдраад энэ орон сууцтай амьдрах юм бол зах зээлийн анш нь бусад дахин төлөлтөөс 2-оос 3 дахин үн цэнтэй ийм өөрийн гэсэн үйл хөдлөлтөй үнэтэй болно гэсэн үг. За энэ яармгийн одоо шинэ гүүр байж шинэ гүүр бас манай газар дээр төлөвлөгдсөн. Манай төсөөс газраа чөлөөлөөд 2 га газрыг нийс хотод шилжүүлээд шинэ гүүрийг барихад одоо дэмжлэг үзүүлсэн байгаа. За хойдолт нь буюу одоо туулголоос ахуулаад хотхон хүрэх юм бол саяны 10 гаруй га дээр л цэцэрлэг хүрээлэн ногоон байгууламжийг хийхээр ингээд төлөвлөөд явж байна. За бид бүхэн бол яг уу манай төслийн өршин нэлээд өндөр болж байгаа. Санхүүжилтийн заралт ороогүйгээр өрсөн байлаар $1300 гэж тооцоолж байгаа. Энд маань газрын өртөг маань 20-оос 30% дээр бий болж байгаа. Тэгэхээр л бол бид нар анханаас ингээ худалдаж авж байгаа хөрөнгө оруулагч буюу одоо захиалагч нар бол хөрөнгө оруулах гэж үзээд 5 сая 600-аас 4 сая 600-ийн хооронд бид нар захиалга авна. Энэ маань манай санхүүжилтийн заралт ороогүйгээр манай барилга өртөг гэсэн үг. Тэгэхээр анхлан захиалга хүмүүс бол яг тухайн төсөлд яг девелопер компани шиг магадгүй девелопер компани бол эрсдэл зөндөө хүлээж байгаа. Тэгвэл яг хөрөнгө оруулагч ийм байдлаар бид нар хөрөнгө оруулалт хийх боломжийг олгож байгаа. Бид бүхний хийсэн судалгаагаар ажилтнанд ороход нэг 8 сая 800, 9 сая 600 мянган төгрөгийн үнцэнтэй болох юм байна. Нэг осондоо яарамгт байгаа маш олон хорооллууд дундаас одоо нэлээд дээгүүр буюу миний одоо хүсэл бол хамгийн үнцэнтэй ийм хорооллын төсөл болохоор ингээд төлөвлөөд явж байна. Тэгээд бид бүхний хувьд бол хэрэгжүүлж байгаа бүх төслөө одоо IFC-ийн шаардлага буюу ээж стандартын төсөл болохоор ингээд явж байгаа. Манай орон сууцны болон одоо бусад офисын commercial төслүүд бүгд ээж стандартыг бол хангасан ийм байдлаар төлөвлөгдөнө. Тэгээ өнөөдөр одоо манай барилгын салбарын хамгийн том асуудал бол юу вэ гэхээр цусны эргэлт байхгүй болсон бэлэн мөнгөний. Бүгд нэг баартар гэдэг. Тэгээд болсон болоогүй баартар авдаг нөгөөт нь 20-оос 30% алдан зарим нь зарагдахгүй. Тэгээ хоорондоо сүлдээ одоо гэрээний маргаан уусдаг тийм ээ. Чамаас нэг машин авсан чи машин чинь зарагдахгүй байна гэдэг ч юм уу тий. Нэг байр авсан чи байрны чинь үйл хөдлөлийн гэрчлэгээ гарахгүй нэг маш олон ийм асуудал байгуул манай үйл хөдлөх хөрөнгийн салбарын хамгийн том асуудал. Тэгэхээр UB Group-ийн бид бүхний цаашдаа зорж байгаа зүйл юу вэ гэхээр манай төслөөр оролцож байгаа оролцогч талууд баартарын систем гэж байхгүй тухайн төслөөс. Бид нар баартарыг санал болгох юм бол өөр төслөөс өөр бараа бүтээгдэхүүн санал болгоно. Илүү одоо юу гэдэг нь бид бүхэнтэй хамтран ажиллаж байгаа саплайер компаниуд манайхтай хамтран ажиллавал бид бүхэн одоо тухайн төслийнхаа 10-аас 30% дээр сан байгуулчихна. Хомогтойгоо хамтраад сан байгуулад тухайн одоо баартараар хөрөнгө оруулалт хийж байгаа бараа материал хийж байгаа компаниуд маань сангаасаа нэг жирх эзэмшээд тэндээс өгөөж авна гэсэн үг. Тэгэхээр бид бүхний хамгийн том асуудал юу вэ гэхээр баартараар нэг төсөлд хөрөнгө оруулалт хийдэг хизээ ажилтнанд орхон тодорхойгүй.
Тэгээ нөгөө supplier компани маань алдагтай болоод эхэлдэг. Хэдүүлээ санд нийлээд хөрөнгө оруулалт хийснээрээ магадгүй жилд 1-2 удаа exit-ийг боломжтой нэгэд өчнө гэсэн үг. Тэгэхээр бид бүхний өнөөдрийн бас үйл ажиллагааны хамгийн том зорилго бол цаашдаа exit план тодорхой байдаг ийм төслүүдийг л одоо хамтдаа хийж хэрэгжүүлъя л гэж. За баярлалаа. Log Investment 2025